Улсын хурлын дарга гарах мөчүүдээ Монгол Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3 дугаар сарын 19-ний өдөр өргөн мэдүүлсэн Дэлхийн шуудын холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 1 заасныг үндэслэн аюулгүй байдлын гадуурхлын байнгын ороо 2021 оны 3 дугаар сарын 23-ны өдрийн хурлдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Бэйн хамгаалан энэ алтан ууйг хэ байдлаханаар хуулийн төсөлд талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Бэйн хамгаалан Дэлхийн шуудан холбооны байгууллагын гишүүн улсуудын шийдвэр гаргах үйл ажиллагааг хариуцсан захиргааны зөвлөл. Байнгын шинжтэй үйл ажиллагааг хариуцсан шуудангийн ашиглалтын зөвлөлд гишүүн улс нь элсэн орох асуудал нээлттэй байдаг бол Монгол улсыг элсүүлэхэд анхаарах. Дэлхийн шуудан холбооны байгууллагын системд холбогдох, шин техник технологи нэвтрүүлэх, хамтын ажиллагаагаар үржүүлэх тал дээр санаачлагтай ажиллах зүйтэй гэсэн санал гаргасан. Хуулийн төслийг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 68.8% сандар соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Дэлхийн шуудан холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад удлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.